За тэгэд гайхалтай япончуудаа лав толдно. А тэгэд цудалцаад цутан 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 эрг чараад буутна, эрг чараад буутна. За тэгэд а тэгэд тэгээ бууж ирнэ. За тэгэд гол үйл явдалд орох юм байна. Зүйтэй. Ач. Ач. За. Наашир. Ёш. Энэ. Хата. 2 хоногийн дараа ч гэсэн үзүүлээд игэнд байгаа. Нээлтийн дараахаар нийчгэн талаалга ташаад жүжиг эхэлнэ. Зүйтэй. Хүй. Хош. Хүй. Бид нар одоо хайчдаг байна. Хөө? 2 хоногийн дараа жүжиг эхлэх гэж байдаг. Бүгдээр алгуулсан байдаг. Гайгүй. Та нар эднэр одоо өөрснийгөө жүжигчин болсон гэж бодоод байна. Ястаа нэг үзүүлээд байна гайгүй. Хаанаас гэлжигээ гарч ирэх бол та. Ерөөсө бүгдийг явж олж ирнэ. Шаан гинэ та нар. Та нар яагаад жүжиг сургууль тассан? Гурд гурд хараа юу? Яасан сүртэй мөн орсноо. Гү гү гү. Хотом. Яах гээд байна? Та нарыг та нар муусан гамингуудыг те та нар аа? Урд урд урд. За чи энэ ингэж байдаггүй аа? Ишээвч хааж чи аа? Бааж чи аа? Яах гээд чи гурд явчих. Яг чи чи тийшээ зүхтаадгүй чи. Очих чи. Чи гайгүй. Чи чи манай театраас одоо чи. За гайгүй. Одоо өнөө эмэгтэй нь хаа байна. Олноо. Чү. Аюуш. Жүжигээ эхлэе л да аюуша. 2 хоног үлдчихэд штэ. Тэгэл хайцсан мэддэхгүй алгуулчих юм тэгэл дондог дулан мондог дулан болцсон байна ч гэсэн тэнд сурд уулдах юм хэцүү юм бэ. Үгээ зээжилсэн мэт миний үг чинь жоохон гэж юу гэдэг. Би юу гэртээ байж хат яасан. Гү тэглээч гэсэндээ чи чи би ганц 2 үг гэж би гэртээ. Та нар яасан унхаагүй арчаагүй амтд вэ? Өөснийг хараач. Ха? Театрын жүжигчд гээд байгаа. Ямар ч этик алга. 2 хоногийн дараагаар сум дундын театрын фестивал болох гэж байна. Ойлгож байна уу? Тэнд бид нар төрүүлэх юм бол хот явна. Хот. Та нар мэдэх үү? Мэдэхгүй дээ. Энэ бол бүр мэдэхгүй. Дайлжичаад байж байгааг. Хөөш, өөскөө. Хөөй, өөскөө. Гү чи яах гэж наад хувцастайгаа гудамжаар яваад байгаа юм бэ? Хөөш, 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 хөөш. Би чамтай яриад байна шүү дээ. Надтай юу? Тий. Ийм ноён, ийм жүжигчин байдаг юм уу? Хэддүгээр зууны ноён гэлээ дээ. Бас нэг ноёны нэр хэлээд байгаа ухаантай маа. Би 17 дугаар зууны самдан самдан гэдэг ноён байна гэж чи одоо дэлгүүрээс арх авч уусан байх. Хөш, өөскөө. Тэр яах вэ? Чи яагаад наа сахалтайгаан 7 хончвоо? Наа ч улсын юм штэ. Авахгүй штэ энэ чи. Яагаад? Наасан бодор наац юм чи яаж авдаг юм бэ? Мэтрэл. За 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 за. Хөөе, чи инээгээд байх юм байхгүй хөөе. Аюушгүй. Та ч гэсэн би дондог дулан байна, дондог дулан байна гэж дондогноод энэ сумын төвөр гүгээд байгаа юм бэ? Аа? Би ямар тэгээд байгаа юм уу? Тэр хүмүүс чинь намайг өөрсдөө дондог дулантай адилхан бэ. Хэм мэдчихвэл юм. Тэр хөөрлөг дондог дулан явж байгаа сурагтай байна. Чамд ерөөсөө дондог дулантай төстэй юм нэг ч алга мэдүү. Хөөш. За та хоёр битгий на гамин хуцтайгаан хашаад аваад гүгээд бай. Тэр худаг дээр яах гэж явсан бэ та хоёр? Аа? Худгийн үйлчлэгч явцсангүй ухаан алдаа унтсан байна. Аргагүй шүү дээ. Тэр чинь гамингийн үед амьдарч байсан хүн. Та хоёрыг хараад айхгүй яах юм? Ястаа нэг таарс усууд байх юм аа. Хөөш. Одоо заа юу? 2 хоногийн дараа жүжиг тоглогдоороо тоглогдно мэдв. Гэхдээ та нар гол дүр тоглохгүй. Яагаад гэвэл одоо манай энд Өвөр ханга аймгийн хөгжим драмын театрын гоцлол жүжигчин, гоцлол бүжигчин, гоцлол дуучин Соломон гэж хүн ирнэ. Ойлгов уу? Тэр хүн жүжиглэн. Та нар зүгээр нэг туслаа дэмжээд хажууд нэг айтайхан шиг хэл ам татлахгүй л байж бай. Ойлгов уу? Тэр хүн өөрөө тоглоо явчихна. Тэр бол агуу этик, агуу театрын соёлыг мэддэг хүн. Ойлгоо? Ойлгосон. Тэр хүний тоглосныг л даг. Тэр хүн өөрөө жүжиглээ явчихна. Аваа явчихна. Ойлгов уу? За тэр хүн ойлгож байна уу? Эрэгтэй мүү эмэгтэй? Эрэгтэй хүн. Бүхэл бүтэн аймгийн театрыг нуруунд дээрээ үүрээд явж байна цаан чинь. Гэтэл та нар дөрүүлээ энэ театрын булан гэж даахгүй те. За тэгэхээр ингэнэ. Тэр хүн одоо ирэхлээр шууд жүжигийнхаа сургуулийг эхлэн заяа. За тэгээд одоо ийм байгаа. Манай театрын төсөв мөнгө өрөхгүй байна. Ойлгож байгаа үү? Та нар мэдэн шүү дээ. Дээрээс мөнгө төгрөг орж ирэхгүй байна. За тэгээд би нэг хот руу бас хүн амьтан захиж байж нэг ийм буу олж ирлээ. За энэ буу жинхэнэ буу. А сумтайч байж мэднэ, сумгүйч байж мэднэ. Мэдв. А тийм учраас их болгоомжтой. Та нар чинь сайн дурын уран сайхан ч жүжигчин хүмүүс байна, тийм ээ? Энтэй их болгоомжтой. Энтэйхэн харьц мэдв. Буудс муудтай энэ холоос говх мохонд нүрэхгүй ингээд хөнгөн хөнгөн. Ойлгосноо? Надад ч. А байц. Байц байц байц. Болоогүй. За энд бол энэ сайхан зөөлөн хамт мэдв. Энэ зөвхөн элч хүрнэ. Ойлгосноо? Ойлгож байгаа биз? Ойлголоо. За. Би хадгалах уу? Тэгнэ хэн ч хадгалж болно. Тэгэхдээ гол нь та нар дотроосоо мэдрээд мэдв. Зөв жүжиглэн. Ойлгосон уу? За. Ноён. За чи сайн шүү. Чү. Аа. Чү. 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 Тррр. За. Энэ нэг Ирэх ёстой театр маань хүн байгаа да. Хүн л байгаасаад. Яас их явж ирэх та. За энэ театрт ороод нэг дөрийг авчдаг юм бол нэг хойглаад өгөн да. За ямар ч sorry та. За ийм үстэй заяа. Энэ бол тэр их болгоомжтой тийм ээ. Хөөх. Энэ одоо юм бэ? Ой. Та хин бэ? Хүүе. Аа? Чи хий юм бэ ой? Энэ яагаад байна? Энд чи ой. Хөш, дондог дулам алга байна. Гадны хүмүүс гаралтай гэж. Юу юм? Ой. Ой бай яа. Хөөй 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 хөөй. Та чи юу юм бэ? Аа сайн байцгаана уу? Аа, За энэ театр мөн үү? Тийм байна. Ээ! Гигэн гэр минь. Энэ яагаад вэ? За энэ театрын найруулагч нь хаана байна? За би байна. Та юу? Тийм. Та мөн үү? Мөн. Ээ, Тэнгэрлэг эцэг минь ээ. За Гаралтай чи. за та нар энэ театрын одоо жүжигчд мөн үү? Тийм ээ. Мөн. Ээ, андууд минь ээ. За Та чи хэн бэ? за би Өвөр хангай аймгийн хөгжим тараамын театрын жүжигчин Цоомоо гэгч байна. За юу сүртэй юм сүртэй. За тэгээд инглээр найруулагч. Аа за. Таны урилгыг аваад шууд наашаа хамаг юм хаяал ирлээ би. Тэгээ юу за баярлалаа. Би ч одоо таныг хүлээгээд одоо яац юм болоо түрүүн сошь тийм ээ. Яриа. Энэ ноён уу чи? Ноён. Ноён. Яа, ёстой гоё ноён байна. За. Зүйтэй. Сайхан ноён байна шүү чи. Хатан. Тийм. Энэ хаанаас нь ч гарсан хатан байна да энэ. Дандаа дулам. Аа, за за дандаа. А энэ одоо манай Та чи яаж байна? Мө гамингуудыг хахаар уур хөрөд идэг. За тэгээд юу яа? Харин тий. Ер нь бол сая танилцуулах гэдэг. Энэ одоо манай нөгөө юу тэр тэр зогсож байгаа та хоёр. Та чи яаж байна хөөе? Аа? гамингуудыг харахаар уур хөрөд идэв юм аа миний. Яагаад? Аа? Яагаад? Тэгэхгүй яах юм? Миний өвөг эцэг За. 21 оны тэр дайнд мүү гамингуудын гарт өргөцсөн бохгүй хаана юм? Үгүй биш ээ. Энэ чинь жинхэнэ гам биш дээ. Энэ чинь манай театрын жүжигчд байхгүй юу? Тий. Эхнэр нөхөр хоёр юм байгаа. Жүжигчд. Нэг гэрээ. Аа, жүжигчд юм уу? Нэг гэрээ хоёр гамин. Аа. За тань. Андууд минь өө.